хайлаар томилогдох хүмүүст баяр хүргэж ажилтнаа амжилт хүсье. За Монгол улс арчил зах зээлийн нийгэмжилтэд 30 жил боллоо. Бид хүрэх ёстой одоо зорьсон зүйлдээ бол хүрч чадахгүй л явж байна. Тэгээ энэ ягаад ингэж одоо хүрч чадахгүй байна гэдээ ингээд үзэхээр голон хүчин зүйл байдаг. Энэ дотор бас нэг онцгой чухал нөлөөлж байгаа зүйл бол Монгол улсын хөгжлийн загварын асуудал. Яг өнөөдөр одоо бидний барьж ажиллаж байгаа энэ загвар бол одоо болохгүй байгаа. Бүгдийн хувьчил төр төмж байх хэрэггүй. Төр татвар аваа суужээ. Эрдэл нийлүүлэлтээр нэг өвж үзэгдэгч хаар одоо зохицуулдаг гэсэн ийм онолоор одоо ингээд би тархи угаалгаад өнөөдөр ийм байдлаар явж байна шүү дээ. Тэгэхээр бид их ухаалаг сайн бодлогууд гаргаж ирэх хэрэгтэй. Одоо өнөөдөр ингээд 60,000 гаруй аж ахуйн нэг төрд байна. 35 нь их найд төрөг нэг өөр одоо энэ төрлийн байгууллагуудаар одоо байж байгаа шүү дээ. Ашиггүй нь төрдүүлээд ашигтай нь хувьд очсон. Ийм л одоо загвар яваад байна л да. Тийм учраас бол энэ загвардаар бол тодорхой хийсэн одоо судалгаа шинжилгээ байна. За засгийн газрын гишүүд ерөнхий сайд сонирхолгүй бас танилцуулж байна. Ер нь бол одоо өнөөдөр энэ хөгжлийн загвараар ажиллаж байгаа хүмүүс одоо байдгүй юм шиг байна. Энийг би яас хэлчихье гэж бодож байгаа юм аа. Энэ хамгийн түрүүнд одоо манайх бол хөгжлийн хамт таа болох хэрэгтэй. Ерөнхий сайд одоо намар энэ чуулганаар шийдүүлнэ гэж байна лээ. Энийгээр нь яаралтай та зохион байгуулах шаардлагатай. Үйлдвэр худалдааны яам байх хэрэгтэй. Монголчууд ч одоо юм үйлдвэрлэж чадахгүй. Худалдаа. Худалдаа нь бол ямар ч бодлого. Монголд хийж болох зүйлийг импортоор валют кармалж гарч одоо авчирч байна шүү дээ. Тийм учраас энэ хоёр яамны асуудлыг бол шийдэх нь зүйтэй гэсэн ийм зүйлийг одоо хэлэх гээд байгаа юм аа. Энэ боловсон хүчний бодлого одоо өөрчлөх юм шаардлагатай. Мэдлэгтэй, чадвартай, ажил сайн хийдэг, ноён нуруутай ийм кадруудыг төрийн ажилд одоо тавих шаардлагатай. Бидний энэ өнгөрсөн жилүүд хийсэн бас нэг алдаа бол чадвартай нь хоцроод чадлагүй нь одоо төрийн албан ашигтай нэг ийм л буруу юмруул явцсан юм байгаа юм л да. Энийгээ засах юм шаардлага байна гэж би бүх сайд нарт хэлж байгаа юм аа. За төрийн зохицуултыг маш сайн хийх хэрэгтэй. Төрийн зохицуултыг хэн хийж чадчих вэ? Тэр хөгжиж шээ. Одоо Хятадын туршлага, Японы, Солонгосын, Скандинавын орнуудын туршлага гэдээ ингээд үзэхээр бол төрийн зохицуултыг л одоо сайн хийх хэрэгтэй. Төрийн зохицуултнуудыг хөгжлийг тогтмортой өөрөө ашигтай байлгахын тулд макро микро түвшинд нөлөөлж түүнийг хөдлөх юм цогц үйл ажиллагаа юм л да. Төсвийн орлого одоо 11.8 их найт төгрөг. Энийг 15 болгомоор, 20 болгомоор, 30 болгомоор. Ийм боломж олвол байна. Баялагын менежментээ маш сайн хийх шаардлага. Ялангуяа тэр уул уурхаан одоо сайд нэр дэвшэж байгаа нь баялагын менежмент бол Монголд бол ерөөсөө байхгүй. Аман дээрээсээ бүтээгдэхүүнээ хөдөлдөг. Ийм юм дэлхийд тэр Африкийн орнууд л байдаг юм гэсэн. Энийг засах шаардлагатай. Нэмэг өртөх шингийг бас баяжуулах бас. Дэлхийн зах зээлийн түвшинд нь хүртэл одоо тэр үнээр нь хөдөлдөх ийм шаардлага бол байна. Энэ эдийн засгийн төлөв байдал бол одоо их муу байна. Төсөв тотгол хийх ажил бол гарч ирнэ. Төсвийн зардлагыг одоо эренблэх шаардлага бол бас үүсэж байна. Өр ашиг муутай ийм зардлууд бол манай 21 оны төсөвд бол нэлээд байгаа. Санхүүгийн зах зээлийн тогтолцоог зөв болгоо. Өнөөдөр нийт одоо эдийн засгийн бараг 94 орчим хувь нь банкндар тогтчихжээ шүү дээ. Нэг минут авч За Батмур гүшүүн. Багагийн Батмур гүшүүн нэмэлт 1 минут. Энэ банк нь одоо нэг 40-50-60% хөрөнгийн зах дээр нэг 30-40% даатгалын салбар нэг 5-10% байдаг энэ жижиг дундаж руу одоо бид нэг бодлоготойгоор цаашаа авч явуулах хэрэгтэй гэж ингэж хэлэх гэж байгаа. Чар тахтаас болж эдийн засгийн үзүүлэлтүүд одоо муудсаар байна. Санхүүгийн сахлага бат зардлын хэмжээг агуулсан төсвийн бодлого мөнгөний бодлогыг номдорчтой энэ хослолыг одоо бий болох юм шаардлага бол үүссэн байна. Манайд одоо гүн өсч байна. Өөр нэмэгдэж байна, хань шунж байна. Энэ бол одоо эдийн засгийн одоо гол үзүүлэлтүүд бол ерөөсө болохгүй байл гэсэн юм санаал одоо би хэлэх гэж байна л да. Энийг одоо өөрчлөх талаар 30 тэрбум долларын гадаад өр байгаа. Энийгээ зайлшгүй шаардлагатай.
22 он Чингис хаандын 1 сая Гэрэгэ хаандын 1 тэрүүм Гэрэгэ хаандын 800 саяг 1.8 тэрүүмийг зорьхон гүшүүн жигждэм бачаргал